Би яа ийш суух юм биш үстэ. Ийш суух юм биш. Oh my god. Энэ үнэхээр сонирхолтой болж эхэлсэн шүү дээ одоо. What the? Yo, заяа цана guys. За тэгээд Hello Neighbor гэдэг тоглоомд 5 томрол. За тэгээд өнгөрсөн дугаард хэдүүлээ Act 1-ийг тоглосон бол одоо болохоор Act 2-ыг тоглох чинь. За тэгээд энэ чинь ингээд одоо нэг Act 1 тэг ингээд Act 2. Тэг Act 3. Тэг финал гэгээд 4 байт юм байна. За тэгээд хамгийн сул Act 1 орсоос хойш хэдэн өнөг өнгөрсөн тэгээд би хийж амжихгүй байсаар яагаад тэг та нар зэрэг марцсан гэж магадгүй. Тэм болохоор би та нарт багш богнохон яриад өгье заяо. За тэгээд Act 1 дээр яг юу болсон бэ гэвэл Санай сайхан өдөр гадаа тоглоо байж удал гэнэт хажуул яхан гэрт харин юм төжинг чимээ гараад бисэн тэгээд хүүхдийн болох гайхаа сонирхоо таартал тэр цаа дөрөнд өнө жоохон хүүхд нууж байгаа юм шиг харагдсан юм. Би тэгээд яаж харцгаа зүрх өрхөттэй тэр хүүхдийг аврах тухай бодоод гэрлэн уусруу орох гэж үзлээ. Тэгсэн мөн хажуул яхан харин намайг хөөс дугаад бүр оронд төшөө. Би тэгээд яаж хийгээд түүний өнсөн хэмээр байсан нууцруу ороод арай гэрчлэхүрэг нь аваад тэр хүүхдийг нуугаад бис өрөө нь орсон юм. Тэгсэн чинь муу дурагсан тэнд хүүхэд хийгээгүй намайг чулуул гэсэн байт юм да. Тэгээ бис нь өөрөө өрхөнд ороод тэндээс арай гэж гартал ардаас ирээд наваа барьж аваад наа чимний газар аваад ирвэ. За ингээд нэг ихний хэсгийг томч ярвал нэг юм болсон юм. Эй, за тэгэхээр ороод ичлээ. Би ингээ хамгийн сул нөгөө баригдаад дууссан шүү дээ нөгөө би нөгөө basement руу хүүхдгийг аврах гоорсон чинь тэгээд би өөрөө бүр баригдаад дууссан. Тэгээд намайг нэг ийм газар хөрцөл юм шиг байна. Энэ тэгээд гадаа мөн үү? Бас гадаа биш л юм шиг байна. Хаалгач хойштой шүү дээ. What? What the? Ой. What? Энэ хаалга эхлээд хойштой байсан чинь нэг тийм сонинг тоглоо нэг тийм одоо ямар ч хэмдээ нэг сонин нэг юм гарч миний хаалгад хайлаад өгцөн. За ямарсан би тэгээд basement-д нь тэр яг хүүхдээ ийм өрөө нуудаг байгаа байхгүй юм уу? Зөвөн хөрш. Гэтэ яг миний ойлгосоорлаа манай хөрш яас юм шиг байлээ. Дээр яваад шít. Үлийн мөр сонсогч шít. Өөрхөн хүүхдийг алдсан юм шиг байлээ. Оо, би нэг авчиж болох юм шиг. Let's go. Ой. Йоо, нас юу ч харагддаггүй шүү. Би сэнчэнс дэш унтсан юм уу те? Оо, ямар амар хурц хэрлээ. Би яг дэше гарч байгаа юм шиг байна. Хэр бид нэр basement дээр хийсэн байгаа байхгүй юу? Би одоо нөгөө гэрээ артлын нөгөө тэр юунаас нүхнээс гарч ирж байна. Тэр. What the? Уу! Гэр нь өөрсөцсөн байна шүү. Нярта, амар өндөр хашаа бүр. Би бод энэ гэрээс гарах юм шиг байна. Би одоо тэгээд энэ хашаанаас ингэж цохтсон юм уу те? Oh my god, гэр нь бүр амар том болсон байна шүү. Өчнө өсөлтэй юм байна шүү. Биний ашилж гарах юм бах таа. Би гэрээс энийг ашилж гарна гэвэл Биш орох хэрэгтэй. Oh my god. Hey. За үз. Яа шийддэг үлээ? Аа, ингэ шийддэг шүү дээ. Энэ нэг эргүүлдэг юм байна яарсан. За эргэн төрнөөсөө би их л ажиллах хэрэгтэй. Эцэг нэг гартын шат биш. Биш гарлаа. Хөр шишээ гарч ир чадахгүй л хөдөө те. Гарч чадах юм уу? What? Гарч ир чадчихсан шүү. За нааш ирч чадахгүй л гэдэг арай. Чи арай нааш ирч чадахгүй үсттэй. Oh my god. За тэгэхээр хөрш манай хөрш юу юм бэ шүү? Илүү ууртай. Дэрэс намай хаач ус хөөж чадчихын. Тэг шитаар өөрч чадчихын. Манай хөрш илүү хэцүү болж байгаа юм шиг байна. Тэгээд миний онгоох нэг юм олох хэрэгтэй юм шиг байна. Гэрлэн ороод Өнөөдөр чөлтөн. Яртаа. Энэ бисэн төрөш ямар айт харагдтыг. Чи дугаа.
Йоо. Зохор шулаа гадаа явчихна. Би өрөөнд нь ороод ирсэн. Энэ өрөө чаочтой байна. Оо, флашлайт. Найс. What? Oh my god. Доктор. Оо. Оо. Юу болчихжээ энэ чөчтөө? Аа, би олдсон шүү. Ишээ гарлаа би. За нэг ийм газар гараад ирчихлээ би. Марц ишээр хаалгач. Йоо. Ишээ нэг хаалга байна. Ишээ нэг өрөөнь. Вау, энэ ч нэг гарч идэм шít. Тэн гарч идэх нь надад яа төгөөд юм бол. За энэгээр л хэрэгтэй байхгүй юм шиг байна. Энэ нэг өрөөнь. Энэ өрөөд тэгтээ чоочтойх шиг нийтлхүр нь алах хэрэгтэй юм шиг байна би. За нөгөө чи гадаа явчих шиг байна. За энэ чи шкаф байна, нуугддаг шкаф. Энэ юу вэ? What? Уу халин цаг сүүн. Тэр юу би тийш аварч авч чадах уу? Аварчаач аварч чадахгүй байна би. Тийш аварч чадахгүй юм шиг байна. Аа shit. Энэ юу вэ? Энэ хоолойно байдаг юм. Би сонсоо нэг юм эргүүлсэн чинь бас нэг гүйчих шиг боллоо. Тэгээ нэг ус гоочдох юм байна. Тэгээд миний бодлорлоо энэ нэг эргүүлдэг юм ийм. Оо, эцэг нэг эргүүлдэг юм шин. За одоо яа. Аа, энэ гараад ирсэн одоо. Аа, за. Тэгэхээр сая ч нөгөө тэр нэг эргүүлдэг юм байгааз. Аа, за бэ чап нэг юм утгатах юм. Эхлээд аа, ийш ороод энд хийгээд үсээс энэ ч бас сорохгүй үсттэй. За яач хараа. Цэрэд үсэй. Пиа. Уут ямар аим хурtiin. Юу би хаана гараад ирв? Злап. Яйц гэнэ үү? What? Фиэрэ ийш суух юм биш үстэй. Биш суух юм биш. Oh my god. Энэ үнэхээр сонирхолтой болж эхэлсэн шүү дээ одоо бүр. Oh my. Би гэр дотор нь яваад инүү та. Хөөс их нэтсэн би. Oh my god, энэ хүмүүс дуугараад таар сонсогч нь уу? Үе. За, ийш явах сум байна. Оо. Хөшөөл чинь. Би нөгөө ихнээ алцсны дараах үйл явдал гарч ам шиг байна. Оо, за, яг галзуу болох нэ нөгөө галзуу болох байдаг шүү дээ. Яг нөгөө дээш ингээд мангар удаан гарч чадны өгсөн доош явдаг яг тэр хэсэг ирэх чаш шиг байна. Оо, ей. Эхвэ. Дүү. What the? Oh my god. Ат болгоцтой бай. Оо, үрдэт байц. Энэ би хаана ороод төрөхтэй. Эч нөгөө нэг заачаараа. 3. Биш ээ. Оо, би танд шидэтэх юм аа. Энд чи хийх юм болов? Оо. За, би яарсан нэг юу яатсан. Энийг би ингээд хүр туусан би халамдран болгоцсон юм шиг үн. Тэгэхээр би яг энийг яг ямар зоригтой ингэж би мэдэхгүй байна. Ямар ч би энийг ингээд усын ингээд явуулаад энэ юу вэ? Пару. Тэгээ тийчэн юм гоочт юм байгааз. Би тийш гарч үзэх юм. Нэр гიშгч чаад. Зайж яаж гарах юм бол. Оо, хүрхгүй шүү. Зайч ороо. Та үзэх юм. Гიშгч гიშгч чаад. Хүрэч. Оо, хүрцэн. Аа, за.
За энэ нэг ус гооч шиг боллоо. Аа. Oh my god. Хөө. Бэтэр бэтэр бэтэр. Яа. Би нэг энийг устгамаар байна. Match. Match. Хөө, энэ арта. Би нэг ус хэсэгсэн шүү дээ. Энэ нөгөө акул байсан ус насгарсан байна. Оо, акул биш юм шít. Нэг юм байсан шít. Fuck you. Ой, энэ юу вэ? Нөх хурц байна. За энэ хурцээр би юу хийхээ сайн мэдэхгүй юм. What the heck? Орч ирэх үстэй. Оо, энэ шít. Одоо нэгэд онхорхолцчихоё. Ашгүй. За тэгэд энэ өрөө яг ямар зоригтой юм бол би зүг орч энэ хаалхан онгойлох. Тэгэд доош буудах шат. За би нэгэр доош буудах. Ой, доош буух. Яаж доош буух юм? Ашгүй. What? Шүсрээд нас. За. За тэгэхээр би нэг шинэ өрөөнд ороод ирсэн. Энэ нэг сандлаар өрөөг атгаалцсан байна шин. Найлк аль өрөөнд ороод ирчих юм бол би. Оо, шоо шин. Ханар шок хэдэн минут нөлөөлж чаддгүй. Аа, би нэг 2 минутанд нөлөөлдөг байсан. За тийм нэг хүүхдийн зураг морг, энэ хүүхд нь өөрөө юм шиг байна. За тийм миний ойлгосноор бол нөгөө осолд ороод их нэрээ алдаад тэгээ бас хүүхдээ алдсан юм шиг байна. Тэгээд хүүхдэд тийм дургуй болсон юм хайш мэдэхгүй. Энэ юу вэ? За энд нэг төлхөр хийж онгойлгох юм шиг байна. Энэ яг ит юу чи? Миний холдуулаад. Хүүе. Хүш гадаа явчихна. Тэр яах ч юм. Аа тэр нэг сандал тийш ингээ ураг гацчихлаа амар заон дураад байна. Би хаана гараад түр. Yes. Би хүшийг нөгөө чонч таалах нэ нөгөө талаас ороод ирсэн чинь. Одоо би энэ хаалхыг онгойлгоцсон болохоор би одоо ийш ингээ чөлөөд орж чадна гэсэн үг. Энд ихтэй хайны хаалгадтай чончтой. Өөний амар ядрагт юм. Йоо. Амар ятрац дуурт. Энд ч дахиад нэг юу хийх юм болов? За би баг ухсал явуулаад энэ тэгэд яг юунд яг бид нь ойлгохгүй байна гэдэг юм. Энэ шат энэ нэг үү? Йоо. Энд ч ус гоочлуулах юм уу? Замт контейнерс ус гоочихгүй байх шиг байна. Энд чинь ус гоочих юм байгаа байхгүй юу? Тэгээ би ингээ эргүүлсэн ч ус нь гоочихгүй. Тэгэхээр аль нэг газар ус нь ирээгүй байгаа юм шиг байна. Oh my god. Чи наад. You noob. Наа бэрмэр нөө. Чи наа бэрмэр нөө. What the heck? Ацго гар вэ? Үт юм шít. What? Чиний цогцсыг гаргаж ирчих юм уу тоо? Юу вэ? За яц нэг төлхөр олчлоо. Энэ төлхөр чи хаана хийх гээд хэлээ. Манай хөрс тэж гаццаа өөрөлнө үү? Оо, чаас. Одын усны ирээгүй гацтыг. Усны ирээгүй нэг л газар бэ дутуу байгаад байна. Оо, яа ч юм байсан байна. Yes. Би нэг нэр яасан үгүй. Энэ хит одоо тоглоом юм уу? Оо, арай нөгөө юу шиг одоо энэ хаалга ингээ онгойлгоч бас тэгвэл нөгөө онсон байсан шиг энэ гэрээ аль нэг хаалга онгойлгоч юм шигтэй арай. Энэ нас юу вэ? Яг юу юм бол? За. Зяарц баах юм хийгээл яваад байна. Гэтэ миний яг гол юм маань ийшээ энийг усаар дүрх хэрэгтэй.
Тэр дээр юм байгаа мó? Тэр нэг эргүүлэх юм уу? Би тийшээ гар шалгадах. Яар та? Энэ эргүүлдэг юм уу? Найс! Одоо болсон уу? Одоо бор шалгадах юм. Одоо парк бүгд болсон байх хэрэгтэй доо. Энд чи. Оо! Ой. За чөрвэй чөрвэй нэг асуудалд орсон. Би живж живж явах шиг байна. А энэ шин. Одоо. Одоо усан хөтөн бишээ. Үлдсэн юм уу? Oh my god. Big brain. Ух. Энэ юу вэ? Иш орч ирч яах вэ тэгээд? Тийш нөгөө миний өсөрдөг юм хаана вэ? Тийш өсрөх юм болов уу? Сэтгэн байхгүй шин чи чинь. Ашаас гарах юм уу? Оо юу вэ? Оо энэ чи дэлхүр шин. Энэ улаан хашны дэлхүр юм шүү. Оо би гадаагш. Oh my god. Туслаарай. Надад хэнийг туслаарай. Оо миний хувц яар та. Намаг энэ хүн хөөгөөд энэ. Санах бүр ямар зүгөө арцсан юм аа. За эс тэгэхээр тэр нөгөө би дөнгөс тоглоомд орж ирээд нөгөө юу байсан шүү дээ нөгөө нэг үсэрдэг юм. Би тэр үсэрдэг юм ашиглаад энэ цухтах юм байна гэж бодсон чи тэрнтэй бүр ямарч хамаарлаг байдг нас. Тэр тэгээд яг хүмүүсийн толгой өрүүлэх юм шиг би л акт 3 гинэ. Нэг акт 3 нэхэлчих юм шүү дээ. Юу би тэгээд би шал өөр газараас эхэлж шүү дээ. Нэг мөн хот доторч байм уу? На ганц хүн ганц хүний өдрийн хоолой. За guys тэгээд ингээд act 2 нь ингээд дуусчихсан шүү байна. Одоо ингээд act 3 нь эхэлсэн мэн тэгээд act 3 нь ингээд дараачийн удаа дээр тоглоно. За тэгээд миний ойлгосноо лав. Манай хөрш машинаас ихнэрээ алдаад харин охин биш хүүхэд нь нэг хүүхэд байсан юм шиг байна. Тэг хүүхэд нь яг чиний олмар ч юм имлэгдэх нь асуурсан юм шиг би тэгж ойлгосон. За тэгээд Акт 2-ыг надад өнөхөө сонирхолтой байлаа. Яг тэгэхээр байш нь улам том, улам их онсон одоо тийм юу таасан байсан. Одоо тийм онсон одоо даалгавраттай. За тэгээд би зарим зүйлээ азарч хүмүү тэгээд ингэж биелүүлсэн байна. За тэгээд хөршөөнөөс улам ууртай, улам тийм одоо шатматаа явирдаг тийм илүү чад одоо илүү сайн болсон гэсэн. Илүү одоо нэг difficulty нэгсэн ч юм шиг тийг санагч байна. За тэгээд би ингээ акт 1, акт 2-ын лаанг дуусгацлаа. Тэгээд энэ тоглоом бүр надад талаа одоогийн байдлаар маш их таалагдж байна. Тэгээд та нар ч гэсэн би таалагдж авах гэж найдаж байгаа. За тэгээд акт 3-ыг би удахгүй оруулна. За тэгээд дараагийн бүрч уулзлаа түр баяртай. Та нар тэгээд гэрээсээ гарахтаа маска заавал зүтгэхээрээ эрүүлэндээ сайн боццогоорой. За тэгээд дараагийн бүрч уулзлаа түр баяртай. Bye bye.